дээ. Тэгээ бас яг яасан гэнэ, энэ чихэр михэр яасан гэнэ? Чихэр яах вэ? Наадах чинь сая сонгуулиар нэг баян хүн чихэр цацаад намайг нэр дэвшүүлээрэй. Тэгээ толгой дээр тогтчихгүй юу? Тэгээ авахгүй явсаар сая гэнэт санаад өгч байхгүй юу та энэ чинь. За. Миний ээж яах гэж ингэж идэг юм бэ? Яах вэ? Ээж нь одоо. За. Орж амрах уу, ээжээ? За тэгвэл ахын чинь талаар надад харин шар шар мэдээ байгаа шүү. Яана, юу байгаа? Дараа яри хоёулаа. За тэгээ. Хоёулаа цаад хоёр руу чинь оръё. Холын хүнээс үг сонсоо гэж үг байдаг. Өнөөдөр чинь бас битүүн шүү дээ. За тэгээ. Сайхан энэ жил нэрээ гомн сайхан өнгөтэй орж байна хэдүүлээ. Аа? Харин тийм ээ. Очъё цаад хоёр руу чинь. Холын хүнээс үг сон. Нөгөө хоёр маань сэрүүн байгаа байгаа. Сэрүүн байгаа хаа, ээжээ. За. Нэг юм мартаж байна. Яава, юу вэ? Бурхныхаа өмнө идэ будаа цайныхаа дээжийг тавина шүү дээ. За, маргааш өглөө ээж би тавьчих. Бурхан чинь бүсгүй хүний бурхан юм шүү. За. Ээж, гайгүй юу би? Яаж юм, ээж? Тийм. Ээж минь, та нэг хааяа нэг салхинд гарч ял да, ээж минь одоо. Харин тийм. Өө, ээж нь ер нь их дороотож байна да. Одоо тэгээд. Зүгээр ээ, миний ээж амуухан байна та. Ээж дээ, ээж. Ээж нь чи ер нь сэтгэлийн биеийн бяд ер нь муудаж байна шүү, хүү минь. Зүгээр ээ. Одоо чи ер нь ээж нь хэзээ мөдгөө л болоод байх шиг байна. Миний хүү, ээждээ нөгөө авчирсан бурхан тахил нь байгаа. Одоо бурхныхаа нэг мэлмийг хараад байвал авбал ээж нь хөөхөн бүсгүй хүний бурхан юм гэж байгаа юм да, хөөхөн. Нэг мэлмийг нь л хараад авбал. Ээж, та ийм ануухан байж яах юм бэ? Юу? Бятгүй болсон, миний хүү. Алив, миний охин, ээждээ бурхан аваад өгтөө. Ээж нь ч одоо нэг Ээ, ээж минь, та яах нь вэ, ээж минь? мэлмийг хараад авбал болоод амин. За, яах вэ? Ээ, миний муу хүүгийн авчирч өгсөн бурхан. Одоо шүтлээ, шүтлээ. Биш үү, их шүтлээ шүү дээ. Хэсэг буйнаа бас би тэдэд өгсөн гэсэн. Тэгээ ээж минь, та одоо Миний хүү чинь ээждээ авчирсан. 10 жил шүтлээ. Сайхан бурхан байгаа та. Ээж нь ч одоо цай сүүнийхээ дээжийг л барьж байлаа шүү дээ. Одоо нэг мэлмийг нь хараад авбал за тэгээд боллоо л гэсэн үг. Бэ энэ чинь дарих вэ шүү дээ. Яана вэ? Одоо тэгнэ, тэгнэ. Миний хүүгийн авчирч өгсөн бурхан байна. Ээ, миний муу хүү надад ийм сайхан бурхан авчирсан. Ээд. Миний хүү ээжийгээсээ хойш бурхан тахилаа өөрөө аваад явахыг бодоорой. Бүр болохгүй бол яах вэ? Уул аваандаа өргөчих нь биз. Миний муу чинь ээждээ бурхантай ирсэн бурхан юм шүү дээ. За. Одоо боллоо ээж. Ээж нэг гадаа гардаг юм уу? Ээж нь гайгүй тэгэхдээ. Эрүүл байвал ирэх жилийн сар шинийг үзнэ гэж сайхан үг байна шүү. За. Миний муу хүүхдүүд. Миний байж. Миний хүү чинь надад бурхантай ирсэн. Бурхан юм байгаа юм да, миний хүү. Ээж. Эгэл жирийн хээрийн чулууг бурхан болтол нь шүтэж тэ. Үр хүүхдээ гэсэн агуу их сэтгэл. Үр хүүхдээ гэсэн ариун их сэтгэл. Энэ чулууг бурхан болгон хувиргаж. Сүү шиг сэтгэлтэй ээж минь, чулуу шиг сэтгэлтэй хүүгээ өршөө. Ээдтэй хүмүүс минь ээжийгээ хайрлаж яваарай.